Шүд эрүүл бол би эрүүл гэдэг. Шүдээ эрүүл хэвээр нь хадгалж авч үлдхийг хүсдэг бол сүүн шүд ургаж хэлсэн цагаас эхлэн анхаарал халамж тавьж шаардлагатай эмчилгээг цаг тухайд нь хийлгэж байх хэрэгтэй гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн үеийн багаж тоног төхөөрөмжтэй мэрэгчсэн дадлаг туршлагатай эмч нартай үйлчлүүлэгч нартай баталгаатай хугацаатай эмчилгээг санал болгодог Төфэйр эмчилгээг санал болгож байна. Сурагчдын амралт 2-р сарын 1-ний хүртэл үргэлжлэхтэй холбогдлолон Төфэйр эмчилгээг нь хүүхдүүд зориулсан эмчилгээ үйлчлэгэндээ бодит хямдралыг зарлалаа. Тухайлбал хүүхдийн шүдний хамгаалалтын ломб 15,000-аас 9,000 төгрөг, сүүн шүдний ломб 25-аас 15,000, байнгын шүдний ломбо 35-аас 20,000 төгрөг, эцэг эхчүүдийн цагаан түрхлэг гэж ярьж мэддэг болсон фотос түрхлэгээ мөн 35,000 төгрөгнөөс 20,000 төгрөг болгон хямдруллаа. Мөн түнгүүдхгүй сар шинийн баяр болох гэж байгаа учраас ахмад наснууд болон хиймэл шүд хийлгэх шаардлагатай байгаа үзэгчиддээ зориулаад хиймэл шүд хийж үйлчлэх үйлчлэгэндээ 20% хямдралыг зарласан байгаа тул энэ боломжийг та бүхэн бүү алдаарай. Үүн давагддаг буюу хатуу хуванцар, уян хуванцар, төмөр тагнатай шүдэлбэр, үзэгчдийн дунд Hollywood smile гэж яригддаг, авагддаггүй буюу метал шаазан бүрээс, циркон бүрээстэй шүд хийж үйлчлэх хэмжилгээ үйлчлэгээ бүгд багтаж байна. Циркон бүрээстэй шүд нь 600,000 төгрөгөөр хийгддэг бол хямдралтай үед та 20% хямдралыг эдлэн 480,000 төгрөгөөр хийлгэх боломжтой. Мэдээж ирсэн бүх үйлчлүүлэгчдэд камертай үзлэг онцлогоо зөвлөгөөг үнгүү хийж өгч байгаа ба шүдээ ламптуулаад гоёлын шигтгэ үнгүү наалгах боломжтой. Хямдрал сурагчдын амралт дуустал ургуулжлах тул эцэг эхчүү та бүхэн хүүхдийнхээ шүдний эрүүл мэндэд анхааран Төфэйр эмчилгээг зориорой. Утас 94-5-38-88. Хаяг 13-р хороолын дунд зам буюу Натурын зам дагуу байрлах Голомт банкны замын эсрэг талд Мичит төвийн 2-р давхарт байрлаж байна.